Эрхэм хүнд улсын хурлын дарга гишүүд та бүхэн өнөөдрийн амгалан айлтгая. Монгол улсын хурлын гишүүн Төсвийн байнгын хорооны дарга Тэмүүлэнгээс малын генетик нөөцийн тухай хуулийн хэрэгжлийн хангах талаар тавьсан 11 асуултын хүрээнд дэлгэрэнгүй танилцуулгыг та бүхэнд хүргэсэн бол товч танилцуулга хийе. Асуулт 1: Сүүний хангамжийг нэмэгдүүлэх, сүүний чиглийн өндөр ашиг шимтэй малын тоо толгойг нэмэгдүүлэх, үнийг тогтворжуулах чиглэлээр авширжуулсан ажлын үр дүмийн талаар. Эрчимсэн мал аж ахуй хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийн хүрээнд 2009-2017 онд мал хамгаалал сангаас 2018 онд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас жилд 3-4 төрөмд төргийг 3% үүтэй 20-50 аж ахуй нэгжил олгож 100-180 ажлын байр шинээр бий болгож ажиллаж байна. Монгол улсын их хурлын 2022 оны үндэсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 36-р тогтоолын хүрээнд эрчимсэн мал аж ахуй үйлдвэрлэлийн эргэлтийн хөрөнгийн болон хөрөнгө оруулалтын нийт хэмжээг 132 тэрбум төгрөг байхаар тусгасан 109 аж ахуй нэгж иргэнтэй 40.9 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгийн зээл олгож 41 аж ахуй иргэнийг 40 тэрбум төгрөгийн одоо банкнд сулрагдж байна. Сүүлийн 5 жилд үржлийн азуу 1754, цэвэр үлдлийн нөхөр 3132, үржлийн ха 797, мах ноостын бол хэрэглэдэг бодлын хонь 3000, сүүн оолуурын ямаа 286, үржлийн өндөг 12 сая ширхэг гүн үлдээсэн мөр 200 мянган тутус улсын хэлээр нэвтрүүлсэн байна. Мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, малын генетик санг хангамжлах, хайлуулах, малын үржүүлэг биотехникийн ажил үйлчлэгийг зах зээлийн гэрэл хэрэгсээ нийцүүлэн хөгжүүлэх дэлхийн шиг нийцсэн малын удмын сангийн үндэсний зохицуулыг байгуулан ашигланд оруулсан. Тус төвөнд өндөр ашиг шимт импортын бухны 38.9 мянган, Монгол улсад баталгаажсан дотоодын бухны 2.7 мянган, импортын хос бухны 1.3 мянган, дотоодын хос бухны 21.8 мянган нийт 64.7 мянган тон үрийг Монгол улсын малын генийн санд хадгалж байна. Сэрүүний үед сүү үлгсэн бэлхэн нийлүүлсэн иргэн аж ахуй нэгжид урамшуулыг 2020 оны 20-22 онд 1 литр сүү тутам 500 төгрөг буюу 20 мянган иргэн аж ахуй нэгжийн 21.6 мянган 10.8 тэрбум төгрөгийн урамшил олгосон бол 23 оны 11-р сараас эхлэн 1 литр сүү тутамд 1000 төгрөг болгон нэмэгдүүлсэн сүүний аж ахуй эрчимд бодит дэмжлэг боллоо. Асуулт 2: Малыг бордож жилийн турш иргэдэг шинэ махаар хангахаар авч хэрэгжүүлсэн ажлын үр дүн гэдэг. Махны шиглийн өндөр ашиг шимт хоньны үржлийн аж ахуй байгуулах зорилгоор 2018 онд Франц улсаас 657 хоньыг импортлж тэлбэрийг тогтшуулан үржүүлж 4000 тоолоор хүрээд байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд 2018 оноос эхлэн махны шиглийн гэрпорт сэлэн гүдрийн үржлийн бох, баяд дархлын үржлийн өсвөр хувьсыг орон нутгад олгож байна. Сүүлийн жилүүдэд бүгд амжилттай дадлуус Франц, Герман, Испани зэрэг орнуудаас махны чиглийн нэмүүлсэн Ангус гэрпорт сүүний махны хослол ашиг шимт, мом билиард, шивэсийн мор, сүүний чиглийн хат харлан, Голштейн зэрэг 2000 гаруй цэвэр үлдлийн үрхийг импортлсон. Өсвөр үхэр хонь бордох аж ахуй байгуулах өргөдөх сонирхол малчит бэрүүд донд өргөн дэлгэрч үхэр бордох Метагро, газар агро, нүүлчлэн зэрэг томоохон аж ахуйнууд хонь бордож гадаа зах зээлд нэмэх аж ахуй нэгжүүд Өвөрнгай, Сүхбаатар, Дорнод аймагуд байгуулагдаж энэ жилээс болонгийн орнууд махны нийлүүлэлт хийж байна. Дэлхийн банкны аж ахуй эдийн засгийн хэрэгслийн нэмэгдүүлэлт төслийн мал аж ахуй инновацийн шингэсэн бүтээгдэхүүн үйлчлэгээний төслийн хүрээнд өсвөр мал бордох 13,146 тэрбум төгрөгийн 26 төсөлтэй бүтээмжийн төслийн хамтын шийдэл дэд төслийн хүрээнд 17 тэрбум төгрөгийн 10 төсөлтэй малын жижиглийн үйлдвэрлэлийн зангилаа төв байгуулах 4 дэд төсөлтэй 4.2 тэрбум төгрөгийн хэл сэжилт гэрээ авах ажлыг зохион байгуулсан. За, асуулт 3: Байгалийн тийжээлийг орлох, тарим тийжээл тариалах, ногоон тийжээлийг нэр төрөл, чанар хангалтыг нэмэгдүүлэх, тийжээлийн үнийг тогтворжуулах талаар хэрэгжүүлсэн ажлын үр дүнгийн талаараа. Тийжээлийн урам тариалтыг эрчимжүүлж чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнд 2018 онд 46 мянган, 2019 онд 33.8 мянган, 2020 онд 84 мянган, га 2022 онд 64.2 мянган, га 2023 онд 110 мянган хүртэл нэмэгдүүлсэн байна.
Улсын хурлаас 2020 онд алдсан нэмэгдсэн хөртлөгийн албан татвар, гайлийн албан татвар шилжүүлэх тухай хуулийн дагуу мал амьтны бүх төрлийн тэжээл өвс тэжээлийн үр хүнсний улаан бодан үр дэргийг импортлоход 88 аж ахуйн нэгжлэг гэрээ байгуулан 28.8 тэрбум төгрөгийн 42.3 мянган тонн бүх төрлийн малын тэжээл импортлсон бөгөөд бүх төрлийн малын тэжээл импортлоход нийт 4.5 тэрбум төгрөгийн татвар шилжүүлсэн байна. Мал аж ахуйн салбарын эрсдлийг бууруулах малын тэжээлийн тариманд хариултыг нэмэгдүүлэх зорилгоор 100 сум 100 га арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөгөө төслийн тооцоо гаргаж 2024 онд тэжээлийн таримыг нэмэгдүүлэхээр 1.9 тэрбум төгрөгийн төсөв суулн дэмжлэгжүүлэх бэлтгэл ажиг хангаж байна. Өвс тэжээлийн нөөц бүрдүүлэлтийн хангамжийн тодорхой байдлыг хангах зорилгоор өвсний экспортыг 2024 онд 4 сарын 1-ний өдөр, хийв тэжээлийн экспортыг 2024 оны 3-р сарын 10-ний өдөр хүртэл хугацаанд хязгаарлах зэрэг гайлийн хэрэг газар төрүүлсэн. Асуулга 4. Үйлдвэр ухсаа ашиг шимт өндөр үзүүлэлт өхий хээлтүүлэгч мал болон цөм сүргийг сомдод бий болгосон талаар хийсэн ажил үзүүлсэн дэмжлэг. Шинжлэх ухааны үндэстэй үйлчлэл секцийн ажлын олтыг хянан маглах, баталгаажуулах, бүс нутгийн онцлог тогтсон дасан засах чадвартай бие даасан популяцийн тоог нэмэгдүүлэх ажлын хүрээнд олон улсын хэмжээнд 59 баталгаажсан үйлдвэр омгийн малыг батлан үндэс сайжруулагчаар ашиглаж байна. Нэгдсэн үндэсний байгууллага, хүнс хөдөлж ажилхан байгууллагын дэргэд мал амьтны гэрээт нөөцийн асуудал хариуцсан олон улсын хооронд манай улс нэгдэн мал амьтны олон янз байдлын олон улсын мэдээллийн санд Монгол улс баталгаажсан унган үйлдвэр омгийн малын мэдээллийг оруулж нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөлж ажилхан байгууллагын гэрээт нөөцийн үндэсний хооронд бүртгүүлээд байна. Мөн 5 төрлийн малын үйлдвэрийн ажлын стратегийг боловсруулан бүх шатны мэргэжлийн байгууллаг өргөлдөн мөрлөж ажиллаж байна. 5-д нь малын ашиг шим үйлдвэрлэх байдлыг сайжруулахад чиглэлээр малын үржүүлэг технологийн нэгжүүд хийсэн үйлдвэрлэх мал ялган нэмгэлэх болон ангилтын ажил нэгжүүлэлт үзүүлсэн дэмжлэг санхүүжилтийн талаар. Мал үржүүлэх технологийн ажлыг календарчлан төлөвлөж жил бүрийн 3-р сарын 25-наас 10-р сарын 25-ны хүртэлх хугацаанд мал үржүүлэлтийн технологи хугацаа болгон зарлаж дээр хугацаанд ажил үйлчлэхний хэрэгжлийг хангах хэвшүүд байна. Малын гэрээний нөөцийн тухай хуулийн 11-р зүйл заасны дагуу 2018-аас 23 онд улсын төсвийн 976 сая төгрөгийн санхүүжилтээр 934 мянган мал, орон нутгийн төсвийн 110 сая төгрөгийн санхүүжилтээр 223 мянган мал үйлчлэх ангилал хийж гүйцэтгсэн. 2023 оны 4-р үеийн байдлаар улсын хэмжээнд 22 аймаг нийслэлийн 114 сум дүүрэгт 184 мал үржүүлэг технологийн ажил гүйцэтгэлийн нэг зүйл ажиллагаа явуулж байна. Асуулга 6. Малын удам гарвал үүлдэх байдал ашиг шимийн төвшин улсын хэмжээ тодорхойлох төлөв байдлын үнэлэх ажил хэдэн хугацаа хэрэгцсэн талаар Монгол Улс дэлхийн тогтвортой хөгжлийн хүрээнд 2030 биологийн олон янз байдлын тухай конвенц малын гэрэлт нөөцийн талаарх энэ пакетийн тунхаг болон дайны дэлхийн тогтвортой мал аж ахуйн хөтөлбөрийн хэрэгжлийн хангах олон улсад үлээсэн үүргийн дагуу биологийн олон янз байдал малын гэрэлт нөөцийн төлөв байдлын талаар 3 дахь удаагийн үндэсний тайлбар хөрвүүлээд байна. Энэхүү тайлбар Монгол Улсын мал аж ахуйн үйлдвэрлэлийн нөөц боломж гинэс судалгаа үржилээсийн стратеги цаашдын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлох хариу арга хэмжээ авах төлөвлөх үндслийг наривчлан тогтоох олон улсын тайланд үндэсний тайлан нэгдэх баталгаажуулах мэдээллийн санг бүрдүүлэх харилцан мэдээлэл солилцох байжилт нөөхөн бүрдүүлтийг давтамжаа их боломжийг үрдүүлж байгаа онцгой юм аа. За асуулга 7. Мал зүйж мэрэгжлийг мэрэгшүүлэх болсон хүчний хүрэлцээ хангамжийг нэмэгдүүлэх сум дүүргийн хөдөө аж ахуйн тасгийн батлагдсан орон тоонд мэрэгжлийн мал зүйж ажилуулах цалингийн шатлыг нэмэгдүүлэх улсын байлгын эрх олгох мал зүйжийн нийгмийн батлагыг хангах чиглэлээр хийгдсэн ажлын талаар. Улсын хэмжээнд 21 аймаг нийслэлийн хүнс хөдөлж ажилхан газар 330 сум мал бүхий 6 дөрөвт 174 мал зүйч мэрэгжлийн холбоо төрийн бас байгуулаг хувийн хэвшилд 257 мал зүйч мэрэгжлийн төрийн бодлогыг хэрэгжүүлж байна. Хөдөлж ажилхан сургуулийн мал аж ахуйн биотехнологийн сургуультай хамтран 4 шатлаар мал зүйч мэрэгжлийн бэлтгэх
сургалтын төлбөрийг боловсруулан батлуулан жил бүр 25-45 мал төш мэрэгчлэн мэлхэж байна. Мөн мал төш мэрэгчлийн мэрэгшүүлэг давсан сурах чиглэлээр сургалтын байгууллагатай хамтран бод малын ангилал шинжилж бэлтгэх судалгаанд жил бүр 72 мал үржилийн хэрэгс бэлтгэх сургалтанд жил бүр 35 мал төшийг хавар намын технологи хугацаанд хамруулан мэрэгжлийн үнэлгээ олгож байна. Мал зүйч мэрэгжлийн зэрэгдэв болох ажлыг холбох журмын хүрээнд зохион байгуулж малын гэрлэх нөөцийг ашиглах, хадгалах, хамгаалах, судлан хөгжүүлэх чиглэлээр бүх шатны мэрэгжлийн байгууллаг хуулийн этгээдэд зөвлөлт гүйцэтгэх өвлөх эрхийн шалгуур хангасан 26 мал зүйчэд тэргүүлэх мал зүйч 19 мал зүйч Монгол Улсын зөвлөх мал зүйч мэрэгжлийн зэрэг олгоо. Одоогийн байдлаар мэрэгчлээ болсон 126 малын мал зүйч шаардлагатай байгаа болно. 8-д нь найдвартай эрүүл мал хүнстэй болох малын гарлаа түүхэд бүтээгдэхүүн экспортын чөлөөтэй нийлүүлэх үндэс болсон малыг бүртгэлд хамруулах, эмгэжүүлэх, малын бүртгэл мэдээллийн нэгдсэн сан байр үрдүүлэх чиглэлээр хийгдсэн ажлын талаар хамруулсан болон хамруулах малын тоог он тос бүрээр гэсэн асуудал тавьсан байна. За малыг бүртгэх мэдээллийн нэгдсэн сан бүрдүүлэх журмыг баталж мал сүргийг дахин давтагчгүйд хувийн дугаар бүхий эмгэр эмгэлэх малын бүртгэл мэдээллийн нэгдсэн параграф хамжийг туршин суурилуулах нэвтрүүлэх ажлыг 21 аймгийн 330 сумд эхлүүлсэн. Малын ялган нэмгэлт бүртгэлжүүлэх малын модмын гарвал байшин шилжилт хөдөлгөөнд хяналт тавих хүнсний аюулгүй байдлыг хаах зорилт тавьан ажиллаж дараах ажлыг хийж гүйцэтгэж байна. Үүнд нэг төрлийн өмчлөлт 11 төмсөрийн үйлчлийн төвд үйлчлүүлж буй 10.5 мянган малыг үйлчлэг ангилалд хамруулж бүртгэлгүй 92 мянган малыг ялган нэмгэлт бүртгэлжүүлсэн. Хоёр хот орчмын болон газар тайлгийн үсгийн 7 аймгийн нийт 95 мянган малыг ялган тэмбэлж малын бүртгэл мэдээллийн санд бүртгэх ажлыг хэрэгжүүлж байна. Гуравт нь дэлхийн удааны байгууллагын санхүүжлэлээр Монгол улсын малыг ялган тэмдэглэх, бүртгэлжүүлэх систем шинжлэх туршилтын төслийг Өвөрнгөө аймгийн 4 сумд хэрэгжүүлж 120 мянган малыг ялган тэмдэглэсэн. Дөрөвт нь малын үндэсний бүртгэл мэдээллийн нэгдсэн сангийн програмын хөгжүүлэлтийг хийж хууль журмын дагуу дэд сангуудын холбоотын хэрэг зорилгоор шаардах 150 сая төгрөгийн санхүүжлэлийг 2023 шийдвэрлээд байна. За, цахим хөдөө аж ахуйн 1-р зорилгоор 21-23 онд дараах ажлыг хийж гүйцэтгэсэн байна. МС 6996 2023 малын бүртгэлжүүлэлт техник шаардлага стандартыг батлуулах, стандарт батлагдсанаар малын эмний өнг, загвар, хэлбэр, хэмжээ олон төрлөөр үйлдвэрлэх, нийлүүлэх боломж үүссэн ба малчин мал бүхий этгээд чанартай малын чихэнд эм бийх ашиглах боломжийг нэмэгдүүлсэн. Мал сүргийг ялган тэмдэглэх нэгдсэн санд бүртгэх ажлыг сайжруулахаар малын эмгийг цахин ар захиалх боломжийг бүрдүүлж захиалгын системийг хөгжүүлэн нэвтрүүлээд байна. Малын үндэсний бүртгэл мэдээллийн нэгдсэн санг дотоодын мэдээллийн сангуутай мэдээлэл дамжуулах иргэний үндсэн мэдээллийг шалгах мэдээллийн бүрэн бүтэн байдлыг анхаар 2023 онд гарсан төрөл том малын зүй ус оргилыг мэдээг тус бүрээр бүрдээр шивх ажлыг улсын хэмжээнд зохион байгуулаад байна. Ялган тэмдэглэсэн малын бүртгэлийг бүх гар усны үйлдвэрийн системд ашиглах, гар усны аппликейшнийг хөгжүүлэлтийг хийж мал бүртгэх ажлыг хялбарчлаа. Малын үндэсний бүртгэл мэдээллийн нэгдсэн сангийн системийн цахим сургалтыг аймаг нийслэлийн сум дүүргийн 356 мэрэгчлэн зохион байгуулсан байна. 9-р нь малын гэрээ хөдөлсөн тухай хуулийн хэрэгжлийн ханхад зориулсан жил бүр төсөв тусгасан хөрөнгө санхүүж болон гээний сан мөрдүүлэх хадгалах талаар төрөөс хэрэгжүүлэх төсөл санхүүжлийн талаар малын гэрээ хөдөлсөж хадгалах хамгаалах бүртгэх мэдээллийг нэгдсэн сан бүрдүүлэхэд төрөөс анхаарч малын Монгол улсын нийгмийн мэдээлэл шиг хөгжүүлэх үндсэн чиглэл жил бүр 2 тэрбум төгрөгийн тосон хэрэгжүүлээд байна. Тухайлбал 2023 онд анх удаа бог малын бүх хэлбэрчлэгийг үйлчлэг ангилалд хамруулан бүртгэлжүүлэхэд зориулт 500 сая төгрөгийн санхүүжлэлийг гарган 330 мянган хэлбэрчлэгийг хамруулсан болно. Асуулт 4. Малын гэрэлтүүлсэн тухай хуулийг дагалдан гарах эрх зүйн акт, заавар, аргачлал, стандарт нормтыг батлах хэрхэн хэрэгжүүлж байгаа талаар хууль хэрэгжүүлэлтэд холбогдсон зохион байгуулалт шилжилтийн үеийн бэлтгэл ажлын хангах ажлын хүрээнд дараах ажлыг хийж гүйцэтгэсэн.
үүнд малын гэрэлт нөөцийн тухай хуулийг хэрэгжүүлэх зохион байгуулалтын болон шилжлийн үеийн бэлтгэл хангах үйлчилж байгаа төлөвлөгөө болж 10 жилийн 95 арга хэмжээ хэрэгжүүлсэн болоо. Өдөө аж ахуйн салбарын нэгдсэн бүсийн болон орон нутгийн салбар зөвлөгөөнд зөвлөөнд хуулиудын талаар ихэнх мэдээлэл бэлтгэн сурталч нийт 1746 мэрэгчлэн улсын байцаалт орон нутгийн удирдлагуудад танилцуулваа. Асуулт 11. Хуулийн биелэлтийн хангуулах талаар сайн хэрэгжүүлэхээр төлөвлөгөө бодлого арга хэмжээний талаар малын гэрэлт нөөцийн тухай хуулийн хэрэгжлийг хангуулах чиглэлээр дараах арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлнэ. Үүнд 1. Малын гэрэлт нөөцийн байдлын үнэлгээ тулгуурлан Монгол малын уудлын сан алдагдуулалгүй зорилт зах зээлд чиглүүлэн ашиг шимийг тогтвортой нэмэгдүүлэх үржлийн хөтөлбөрийг боловсруулан хэрэгжлийг хангах. 2. Малын чанар бүтээмж нь тооны өсөлт тодорч байгаад анхаарч мал сүргийг өсгөх талаар ялгууртай бодлого баримтж адуу хоёрын малын өсөлтийг зохистой түвшинд тодорхой хадгалах, үхэр болон тэмээний тоог өсгөх чиглэлсэн үржилтийн хэсэг шинж тухайн үнэлтэд явуулахад мэрэгжлийн багт хамтж ажиллах. 3. Түүхийн бүтээгдэхүүний бэлтгэлийн хэлбэл борлуулалтын нэмэгдүүлэх бүх шатнд уялдаа холбоо сайжруулах зорилгоор хоршоогоор дамжин түүхийн бэлтгэл анхлын ялгалтын ажил зохион байгуулалт түүхийн бүтээгдэхүүнд чанарын үйлчлэл шинжилгээ хийхэд анхаарах. Малын ялган тэмдэгт бүртгэлжүүлэх мэдээллийн нэгдсэн санг бүрдүүлэх ажлыг хууль тогтоомжийн хүрээнд эрчимжүүлж малын галтай бүтээгдэхүүний гарал үүсгэл хөдөлгөөний хянах тогтцоог сайжруулна. 5. Бог малын хэлдүүлэгчийн мэрэгжлийн ажил үйлчлэлийн нэржил ялган төвлөрүүлэх замаар мэлшэрийн малын чанарыг сайжруулах ажлыг эрчимжүүлж сум бүрд мал уржуулах технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах нэгээс хоёр загвар нэржил бий болгож үр дүн тооцоо. 6. Сум дүүргийн хөдөө аж ахуйн засгийн батлагдсан орнтоонд мэрэгжлийн мал зүйч ажилуулах мэрэгчлүүдийг мэрэгшүүлэх давсан зурх мэрэгчлэлтэй болгосон хүчний хэрэгцээ хангамж нэмэгдүүлэхэд төрлийн зарлаа сургах. 7. Малын гэрэлт нөөцийн төлөв байдлыг 3 жил тутам тодорхой тайлгарндаг үндсийн тайлан 5 жил тутам олон улсад тайлгарх ажлыг тогтмолжуулах. 8. Нэгдсэн үндэстэн байгууллагууд байгуулгын хүнд хөдөө аж ахуйн байгууллагах гэрийн жижиг амьтын олон янз байдлын мэдээллийн системд өмнө бүртгэсэн үйлдвэр омгийн малын тоо мэдээллийг шинжлэх нэмэлт бүртгэж баяжуулах ажлыг эрчимжүүлэх. 9. Малын гэрэлт нөөц хамааралтай уламж мэдлэгийг бүртгэх түгээн дэлгүүрэх ажлын үр дүндээ хэрэгжүүлэх. 10. Малын гэрэлт нөөцийг ашиглах аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрөл эзэмш иргэн хуулийн хэлтэлийн үр хэлбэр өгөөж сайжруулах арга хэмжээг хэрэгжүүлнэ. 12. Мал аж ахуйн үйлдвэрлэлийг бичээр дижитал нөөц боломж суурилан үр ашигтай эрхлэх бодлого хэрэгжүүлэх. 13. Малын гэрэлт нөөцийг хадгалах, хамгаалах, суудлан хөгжүүлэх, бүрдэх мэдээллийн нэгдсэн санг бүрдүүлэхэд чиглэсэн үйл ажиллагаа шаардах. Хөрөнгийг улсын болон орон нутгийн тусгуулж хэрэгжлийг зохион байгуулах төрийн болгох тууштай хэмжээний ажиллах болно. Анхаарал хандуулсан баярлалаа. За суулга төс өдөөч хөнгөлөлтөөс 50-гийн боловсруулалт хариуллаа. 15 минут 30 минут танилцуулахаас 15 минут танилцууллаа.